것도 다시 묻지마. Манай ажлын хэсэг бол ингээд 9 хүн болтгонтэй би гişүүдээд бодож энэ яврыг маш уулаш намын сэрч аюун чинийг аагийн багш модон маа ихэнх багш инхтөр аасч энэ яврыг багш германы багш минжанга германы багш аюун багш англи багш инфа за бид нар энэ асуудал юу болсон бэ гэхээр 11 сарын 6-ны өдөр 5 гаруй өглөө 8 цагийн өдөр манай сургуулийн гадаа өрөмжлөгийн машиныг зогссон. Тэр ямар учиртай байсан гэхээр өглөө өдрийн ордон байх гэж байгаа учраас энд бид нар хөлний дээд авах гэж ирлээ. Танаа шийдвэр гаргасан гэж ирсэн. Тэрний өмнө 11 сарын 1-ний өдрийн ордон цэгийн сайтаас бид нар юу орж үзсэн бэ гэхээр 38 дугаар сургуулийн захиргаа 38 дугаар сургуулийн удирдлагууд юутай Баянгол дөрөвтэй хэлсэн тохиолдолд одоо ингээд нутгийн удирдлагын орд байхаа болсон байна гэсэн мэдээлэл уусчаад гайхаж ирсэн. Тэр машиныг 90 гол бүгд гайхаж ирээд оруулаагүй, хашаад оруулаагүй. Тэр өдөр бид нар ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсэг бид нар удирдлагуудыг бол оруулаагүй. Яагаад гэвэл зөвшөөрсөн гэдэг үг дээр хэнийх нэг үнийг бид нар мэдэхгүй учраас маань багш ажилчтай ажлын хэсэг байгуулагдсан. За ингээд бид нар ажлын хэсэг сургуулийн захирал олхонд аваад сургуулийн менежер мөн цэцгийн хамт хотын улсаагаар очиж дараах мэдээллүүдийг олж авсан. За үнэхээр тийш өдөртөө ордон байхын тулд газар өгөөч гэсэн хүсэлтийг хотын захиргааны захирчийн ахуйд өргөдлөө өгсөн юм билүү, хүсэлтээ өгсөн юм билүү зүгээр. За ингээд бид нар Оросд авахтаа уулзаж 2 удаа очиод уулзах чадаагүй. Тэгээ хэвлэл мэдээллийг хангасан хэвлэлийн байгууллагын бид нар энэ газар хурдын хурд хийхээс өмнө олон нийтэд цацаж хөргөх хэрэгтэй гэдэг үгнээс бид нар хэвлэл мэдээллийг хангасан байсан. Хэвлэлийн байгууллагын өчигдөр хийх байгаа болоод өнөөдөр хийж байна. За ингээд Батууд дарагтаа уулзах гэж очиод хотын захирагчийн албанаас бид нар хинтээ уулзсан байх гэвэл нийслэлийн засаг дарганы зөвлөх ган бүлэгүүд дарагтаа уулзсан, мөн одооч дарга их зэрэгтэй уулзсан, эднийг маш сайн хүлээж авсан, асуудлыг чинь тодорхой шийдэж өгнө гэсэн. Тэгээд одоо тэр гурав долоо зүйл бас яг бодит байдлаа бас мэдэгдмээр бид нар өчигдөр манай сургуулийн нэлээд олон телевиз, нэлээд олон сониноос очсон хамгийн түрүү өглөө сони мэдээлэл авч ингээд гаргасан. За ингээд бид нар мэдээллийг цацсны үр дүнд өчигдөр орой 17 цагт Баянгол дүүргийн удирдлагууд бүх багш ажилтнуудтай уулзахаар болсон. Бид нар өчигдөр орой 17 цагт гуравд орсон. Бүгдээрээ гуравд орсон. За энэ гурав ирсэн хүмүүсийн бивэл Баянгол дүүргийн засаг дарга орсоо их хурлын гишүүн Эрдэнэ Иргэдийн урлагийн дарга Бэлгэр санхүү төлөвлөлтийн албаны дарга Дулмаа гэх хүмүүс ирсэн. За тэр Дулмаа гэдэг хүмүүсээ өдөр уулзахад 640 хүүхдийн сургалтад сургууль барина гэж өдөр хэлжсэн. Рая телевизээр тэр үг гарсан байна. Харин орой бол бид нартай юу гэж ирж уулзаад ямар хэлцэл хүрсэн бэ гэхээр за ямар ч нутгийн удирдлагын ордныг бол бид нар заавал барина. Газраа бол бид нар ярилцаж байна. Хоёр талаас ажлын хэсэг оруулъя. Нэг өдөр 17 цагт ирээд хоёр талын ажлын хэсэг уулзаад зурган дээр ярилцъя. Тэгээд газар бол танахаас бол тийм их том газар авахгүй тийм. Гэхдээ тодорхой хэмжээний газар ярьж байгаа байхгүй юу? Ахгүй гэхдээ хэлцэл төрийн бүгдээрээ хэлцээ ярилцъя. Тэгээд ажлын хэсгүүд хоёр талаас нэг өдөр уулзаад худаа хийе гэсэн тийм байдлаар яриад гарсан. Нутгийн удирдлагын ордныг барих юм бол 38 дугаар сургуулийн даавар нутгийн удирдлагын ордон барих бол 38 дугаар сургуулийг барихгүй байхаа гэсэн тийм байр суурьтай байсан дүүрэг. За тэгээд бид нар одоо Батуул даргад өргөлөө бичгээрээ бүгдийг өгсөн. Энд тэмцэх ганц багш нар тэмцэж байгаа биш ээ. Энийн цаана Герман хэлийг сонгон судлаад Европын боловсролыг хүлээж аваад хэрийг дэмжиж Герман гарч суралцаж хөдөлмөрлөе гэсэн 1200 хүүхдийн эцэг эх бидэртээ цуг байгаа юм. За тэр яагаад бид нар энд ингэж хийж байгаа гэхээр манай сургуулийн алдаатлын талбайд бол 7 байгууллагын 13 ширхэг таашаа сув нөхөд. Тэрнээс болоод бид нар ерөөсөө өөрсдөө сургуулийнхаа хашаанд нэг ширхэгч юу хийж орчуулж чадахгүй хийхийг хоригддог. Таашааны нөхөдөө боож хаад ингэж болохгүй дулааны шугам явж байгаа, бохрын шугам явж байгаа
ингээд явагдаггүй байсан хүмүүс дүүр болохоор энийг хийж өөрсдөө чадчих байгаа байхгүй. Тийм учраас бид нар олон нийтийн мэдээлэлээр ийм байдалтай байгаа шүү гэсэн үнэн мэдээллийг өглөө. Нэг төлөөр ажлын хэсэг хоёр талаасаа сургуулийн уулзаад одоо зураг төлөвлөлтөн дээр ярилцъя гэсэн. Бид нар ямар ч гэсэн Батбаяр даргын шийдвэр гаргахыг бас бидэнд харьцахыг бас бидний бүтээгдэхүүн хүлээж аваад уулзахыг хүлээж байна.